Сочи башки хөгжмийн далай. Сонсож ханаш би сайхан уу юм ба. Хүүхд бидний дуртай. Хөгжмийн их шиг цайцга. Нэцгэй, нэцгэй хүүхдүүдээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхний хөгжмийн боловсролд зориулсан бэлтгэдэг хөгжмийн эгшиг тайрцаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад Монголын хөгжмийн зохиолчдын төгөлдөр хурц зориулсан төвөр зохиолууд номын тухай хүргэнэ. Авьяас булан гаран 2020 онд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод зохион байгуулагдсан Crescendo олон улсын өсвөрийн хөгжимчдийн уралдааны дид байрын шагналт Цинглийн анартай уулзна. Хөгжим сонсох цагаараа Оросын хөгжмийн зохиолч Мусоргскийн үзэгслэнгийн зургууд бүтээлийн Баян Ядуу хоёр еврей нэртэй хөгжмөөс сонсохоор бэлтгэлээ. Шопен ба 21-р зууны Монгол олон улсын төгөлдөр хуурчдын анх дугаар уралдаанд зориулан Монголын хөгжмийн зохиолчдын төгөлдөр хуурт зориулсан бүтээлийг төвөрлөн 2011 онд хэвлэн гаргажээ. Төрийн шагналт хөгжмийн зохиолч Хангал, Хөдлөмрийн Баатар төрийн шагналт Урлагийн Гавьяц зүтгэлтэн Шарав нарын найруулга, Хартай сарлаг, Үглэн шаазгаа зэрэг Монгол ардын дуунуудаас сэдвэлсэн бүтээлүүдээс гадна Гончих сумлагийн Прелюди, Бодол нэртэй зохиолууд багтжээ. Авьяаслаг, Залуу төгөлдөр хуурчдад зориулагдсан энэ номонд нийтлэгдсэн зохиолууд хурууны дугаартайгаас гадна хөгжмийн бүх тэмдэглэгээнүүдийг бичиж өгснөөрөө онцлогтой. Одоо та бүхэнд төрийн шагналт хөгжмийн зохиолч Хангалын Мандах нар ардын дууны найруулгыг сонсгоё. Авьяас болон Энэ болондоо Монгол улсын консерваторийн мэрэгжлийн сургуулийн 5-р А-ангийн сурагч Бяцхан Хээлж Цинглийн
андыг урьлаа. Чөлөө цагаараа ном уншиж, аяллаар явах дуртай тэрээр хийл хөгжмөс гадна төвлөрд хуураар хичээлж, гадаад хэлний мэдлэгэн дээшлүүлж, өдөр бүр сурч мэдхийн төлөө тэмүүлдэг хөдөлмөрч охин юм. А Бяцхан охин амжилтаас дурд бол 2019 онд Их Британд зохион байгуулагдсан залуу авьяастан өсвөрийн хөгжимчдийн уралдаанаас 3 дугаар байрын шагнал хүртэж, 2020 онд Америкийн нэгдсэн улсын Нью-Йорк хотод зохион байгуулагдсан Крешендо олон улсын өсвөрийн хөгжимчдийн уралдаанаас дэд байрын шагнал хүртжээ. Ингээ та бүхнийг Бяцхан хийлч анартай уулзуулъя. Сайн байцгаана уу? Би ингээ анх хийл сурахдаа их Монгол улс цэцэрлэгээс сурж явсан. Тэгээд би анх ингээ хийлийг сонсоод хийлийг харахтаа үнэхээр сайхан санагдсан болохоор ээж авдаа би хийл сурмаар байна гэсэн чинь ээж авдаа гээд хээ би хөгжим бүтээгч болсон. Инхагчтэр орж исэн. Би инхагчтэр ороод их гоё гоё аяа сураад 7 наадны баяр гэдэг нэгдүгээр анги болгоно. Нөө ABCD-г тоглоод тэгээд өөр нэг гацуурхан гэдэг аяа тоглолтсон. Би 95 аваад ерөнхийдөө бол их сайхан байдаг байсан. Хийл бол үнэхээр гоё хөгжим гэдгийг ер нь тэр үед л ойлгосон. Би хөгжмөө тоглохоор уяраад унтмаар санагддаг. Тэгээд вибрация хийхээр бүр үнэхээр сайхан санагддаг. Хийл хөгжим бол найрынхаа утас бай, бүдүүн утас бай хамаагүй вибрацигээс удаан дуу тоглох юм бол үнэхээр сайхан ингээд амар амгалан мэдрээд явдаг. Тийм болохоор би хийл хөгжимд үнэхээр дуртай, сайхан санагддаг. Хайртай. Шалгалт өгж яхад маш олон багш нар сууд идэг болохоор заримдаа сандраа, тэгээ заримдаа алддаг. Уралдаанд орсон чи үнэхээр олон үзэгчтэй. Тэгээ би бас цэцэрлэгт байхдаа зөндөө концерт манцаар тоглосон болохоор үзэгчнэрээс бас айхаа бэлтгсэн болохоор дураараа сайхан тоглож чаддаг. Тийм болохоор ингээд их төлөөг авдаг гэхүүд. Урланд ороод хамгийн сүүлд ингээд хүмүүс ингээд алгаад ичтэй та. Тэр үйл өнөхөр сайхан санагддаг. Манай эмээ басаал ингээд ташхал би үнхээр их баярлал. Тэгэл барал өйлөх шаарчсан. Шаргуу бэлдэж жаргалтай байх ингээд найзууд мандаа тоглох цаг байгаас тэр цагуудаа ингээд хайшаа тавьж агаад хийлээ маш сайн давтахгүй бол болохгүй байдаг. Тэгэл маш сайн давтахдаа зүгээр л ноот хараад давчихчих биш. Бүр нэг нэгэн дээр нь маш сайн ажилт ингээд давтах хэрэгтэй байдаг. Тэрийг бол маш сайн хийх хэрэгтэй байдаг. Тэгээд ерөнхийдөө бол хийл тоглоход хэцүү хэцүү зүйл зөндөө их байдаг. Ойлохгүй зүйл байх юм бол тэрэн дээр үнээр хэцүү байдаг. Тэгээд ойлохгүй зүйл байх юм бол багш руугаа ярьж уцсаж ер нь ойлгож авах. Гэхдээ уцснаас юм чинь нөх ойлгож авахгүй. Заавал уулзчих сай ойлгож авах. Тийм болохоор яг уулзсан цагта маш сайн сурч аваад ойлгож аваад гэртээ очиод сайн давтахгүй бол багштайгаа мянга хэлсэн ч нэмэргүй байдаг. Манай хэлтэ одоо чи 8 цагаас дээш завтах насчин болсон гэсэн. 8 цагаас дээш завтах юм бол тэгээд шууд тасраад явна гэж. Тэгэл үеэлүүдтэйг олзаад би нэр 2 дугаар байранд орсон шттэ гэж ярихаас үнэхээр сайхан. Тэгэл тэгэл хөөх тийм үг гэсэн ингээд бүлээрээ яриад яриад тийм болохоор уралдаан тэмцээнд орсныхаа дараа иймэрхүү амжилт гаргаж ирсэн нь ярих л сайхан байдаг. Тэгээд бас оролцсон нь сайхан байдаг. Бүр заримдаа ёо би энэ хийлээ сурмааргүй байх гэж бодсон үе байдаг. Тэгэл уурлаад ингээд суудагч үе байдаг. Гэтэ манай ээж аав хоёр надад гоё урам зориг өгч, манай гэр бүлийн талаас бүдээрээ надад урам зориг өгдөг. Чи чаднаа гэж тэрийг сонсохоор би ингээд ихтгэл дүүрээд сайхан болоод тэгэл би чадна гэж дээс ингээд босдог чаддаг. Тэгээ а би одоо ирээдүйн хүсэл зорилго бол би энэ Монгол улсын сонгогдсон хөгжмийг олон улсад таниулахыг хүсдэг, мөрөөддөг. Энэ бол миний одооны зорилго. Тийм болохоор би маш их чармайж хичээж байгаа. Хөгжим сурах юм бол цаанаасаа дараа их гоё ялаал явдаг. Би ингээд хөгжим дур үед ээж бас ярьдгаасэн. Чи одоо хөгжмөө болох юм бол ирээдүйд ямар мэдрэлтэй болох үнэхээр хэцүү болно. Чи хөгжмөрөө л явах юм бол үнэхээр сайхан болно. Тэгэл нэг Хенри гэдэг нэг солонгос хөгжимчин байдаг байхгүй юу? Тэрийг үзсэн чинь амар гоё. Дуулангаа хийлээ дараа пицкатаар тоглож боглоод. Тэрийг ингээд харахаар би ингээд хийлийн багш бол маш олон хөгжүүлэл хийл заагаад бас яг өөрсгөө ингээд амар тайван ийм сайхан сэтгэл
ингээд хүрхэхийг үнэхээр хүсдэг. Тим ямиг бас энэ нэвтрүүлэг дараад их ярихыг хүсчээсэн. Би гэр бүлдээ бас инхээш ойр татны бүх хүмүүстэй их талархадаг. Намайг бууж ихэд ингээд дэмжиж байсан үнэхээр сайхан талархадаг. Намайг бүр ингээд ямар ч зориггүй болсон байхад гэр бүлийн талаас минь намайг түлхэж гаргасан би үнэхээр баярлаг. Харин намайг зоригжуулж, хичээллэж ийм сайхан мэдрэмжийг өгч хийлээ тоглоход инхээш маань үнэхээр тусалдаг. Би үнэхээр баярлаг. Инхээш та үнэхээр хайртай гэдгийг бас хэлмээр байна. Үнэхээр хайртай. Бүгдэнд нь их хайртай шүү. Тэгээд бүгдэнд нь их баярлаа. Одоо Анирыг хэрхэн гарамгай сайхан хөгжмөдхийг хамтдаа сонсцгоё. Хөгжим тонсох цаг. Энэ булангаараа Оросын хөгжмийн зохиолч Мусоргскийн үзэсгэлэнгийн зургуудаас сэтгэвлэн бичсэн төгөлдөр хуурийн цуврал айзаас хүргэж байгаа билээ. Өмнөх дугаарт үхэр химээх айзыг хөгжмөр хэрхэн илэрхийлснийг хүүхдүү та бүхэн санаж байгаа байх. Энэ удаа Баян Ядуу хоёр еврей химээх айзыг хүргэх гэж байна. Энэ зохиолын нэрийг үслэх малгайтай еврей ба хөөрхий еврейч гэж хэлдэг. Мусоргскийн энэ айзаран хоёр хөрөг зургийг нэг дор нийлүүлээ зогсохгүй. Дөрүүдийг өөр хорондон ярьж байгаагаар дүрсэлсэн байна. Баян эр буюу үслэг малгайтай еврейг өөртөө итгэлтэй, сөрлөг, шаардлагатай, ёс суртахуунтай айлгуугаар дүрсэлсэн байна. Хэмнэл нь хүний яриатай, бас еврей үндэсний залбиралтай төстэй сонсогддог юм. Хоёр дахь хөөрхий еврей яриа нь эхний аялгуунаас эрс ялгаатай. Энэ хөгжмөс түүний хоолой нь гомдолтой, гуйсан өнг аястай байгаа нь сонсогддог юм. Дараа нь хоёр эрийн нэгэн зэрэг харилцсан яриа, тэдгээрийн хоорондох ялгааг Мусоргскийн үгээр биш хөгжмөөр хэрхэн илэрхийлснийг энэ айзаас сонсоорой. Хөгжмөө сонсоод төрсэн сэтгэгдлээ зургаар илэрхийлж хөгжмийн ихшигт хайрцаг пэйж хуудас руу илгээгээд бэлгийн эзэн болоорой. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа төр баяртай хөгтүүдээ.
нэвтрүүлэг бэлтгэсэн редактор Солон, найруулагч Бат Сайхан, нэвтрүүлэгч Билгээ.